walks my way. Hello everybody. Өнөөдрийн дугаараар та бүгдийн хайртай Мелани Мартинез гэх уран бүтээлчийг онцолж байна. Тус уран бүтээлч маань 1995 оны 4 сарын 24-ний өдөр мэндэлсэн. Үхрийн орд. Тэгээ үхрийн ордныхаа угаасаа ямар байдгийг та нар мэдэж байгаа те. Манай хүн болохоор 2012 онд хамгийн анх The Voice гэх шоуны Season 3-т орсноор түүний амьдрал тэр чигтээ өөрчлөгдөн гэж хэн төсөөлөх вэ? Тэрхүү шоунд орсноор манай хүн Atlantic Records-тэй гэрээ байгуулан өөрийн Dollhouse гэх дуугаа хамгийн анх гаргасан байдаг. Түүний дараагаар 2015 онд Cry Baby гэх нэртэйгээр хамгийн анхны цомгоо гарган одоо болтлийн томоохоо болсон. За эртнээс хэлчихье, энэ дугаар бол нэг хурд болохгүй шүү. Учир нь түүний хувийн амьдрал ер нь нилээд нуцлаг байдаг. Тэрээр Astoria гэх New York-тэй их ойрхон байдаг хотод төрсэн бөгөөд эцэг гэхэн Dominic Puerto Rico гаралтай хүмүүс байдаг. Багасаа ичимхий айл болох гэрээсээ гарах зургуу найз нөхөдсөдөө homebody байсан. Ерөнхийдөө introvert гэсэнгээ ойлгоход болно л доо. Эцэг гэхийн түүнийг маш их сэтгэл хөдлөлтэй, их тогтворгүй, мэдрэмжийг тайлбарлахын аргагүй хүүхэд байсан гэж ярьдаг. Зураг дарах, зураг зурх маш их сонирхолтой байсан тэрээр үнэхээр урлагийн мэдрэмж сайтай меланхолик хүүхэд болон өсөж хөгжээ. Өмнө дурдсанчлан тэрээр маш их сэтгэл хөдлөлтэй хүүхэд байсантай холбоотойгоор өөрийн хамгийн анхны цомгоо Cry Baby буюу уйлах хүүхэд хэмээн нэрлсэн байх магадaltaй. Манай Азуудын нэг онцлог байдаг да. Эцэг эхчүүдтэй төдийлөн нэлээд харилцаж чаддаггүй. Яг түүний адилаар Миланигийн эцэг эхинч бас тийм байсан. Тэрээр эцэг эхтэйгээ бэлгийн харилцааны талаар ярилцахаас ичдэг байсан ба хэрэв тэрээр өөрийн бэлгийн чиг хандлагынхаа талаар эцэг эхтэй хэлбэл тэд хүлээн зөвшөөрөхгүй байх гэж айдаг байсан. Тинхүү өөрийгөө bisexual гэдгээ эцэг эхтэй хэлж тут удалгүй хүлээн зөвшөөрөгдөж чадсан байдаг. Тэрээр 14 настайгаас эхлүүлэн өөрөө нот харж гитар тоглосон. Хүмүүс түүнийг хамгийн анх voice show-гаар гарч ирсэн гэж боддогт яг үнэндээ 2012 онд MSG Varsity Talent Show-д орж Beatles хамтлагийн Bonnie буюу That's What I Want гэх дуу туснаар эхлүүлсэн байдаг. Түүний дуулж байгаа хэв маяг нь Lana Del Rey болон Lorde нарын дуулах хэв маягийг холчсон мэд санагддаг. Lana-гийн эмгтээлэг шинж чанартай хоолой болон Lorde-гийн бүдүүн эргтээлэг юм шиг хэв маяг гэдэл яг л холимог нь мэд. 2017 оны 12 сарын 4-нд Мелани маань ингээд хүчирхийллийн хэрэгцээ жигтэн болсон. Түүнтэй тухайн үедээ сайн найз байсан артист Тимоти Хеллериг хүчирхийлсэн гэх мэдээ олны гайхшралд оруулад байв. Тимоти өөрийн Twitter хуудаснаа Меланиг өөрийг нь хүчирхийлсэн гэх агуулгатай зүйлийг нийтсэн ба үүний дараагийн өдөр Мелани өөрийн хуудасаараа дамжуулан бид хоорондоо тохирсон үгүй гэж юусоо хэлээгүй хэмээн нийтлэн хариу өгсөн байдаг. Ийхүү 2017 оны 12 сарын 9-ний өдөр Тимотиг хуурамч мэдүүлэг өгсөн тодорхойлогдож харин Меланигийн маань гин буруугүй гэдгийг батлагдсан байдаг. Тэгээд энэ үйл явдлаасаа болоод Piggyback гэх нэртэй дууг өөрийн SoundCloud дээр байршуулсан ба тэр нь нэлээдгүй алдартай болсон байдаг. Түүний дурсамжинд үлдсэн хамгийн муухай төрсөн өдөр нь түүний 3 насны төрсөн өдөр ажээ. Тэгээд яасан гэсэн чинь Barney гэд тухайн үедээ нэлээд алдартай байсан телевизийн шоуны дуурай мэл хувцтай нэг нөхөр ирсэн ба тэгүн төрсөн өдрөө сайхан тэмдэглэх хэсэгээрээ бүр хар бараа өдрийнх нь нэг болж хувирсан юм. Милани төрөлхийн бор үстэж гэсэн 16 настай байхдаа 101 гүлэг их хөглтэн кино байдаг штэ тэрний Крелаг хараад үсээ янз янзын өнгөөр боддог болсон гэсэн. Тэгэд байн үсээ боддог байсан болохоор үс нь халзарч эхэлсэн ба түүнээсээ болоод хэсэг бас хэмэлс зүүдэг байжээ. Өмнө нь дурдсанчлан түүний хичимхий интроверт гэдгийг та бүхэн мэдчихв. Тэгээд олон хүний өмнө гарахаараа нилээ сандардаг байсан ба тайвширхын тулд марихуана хэргэлдэг байсан ба тамиг татдаг байжээ. Гэхдээ юу нь ал гарцсан юм бэлээ? Гарцсан гэдэг нь тогтогцсон. Дээрэс нь бас согтууруулах ундаг нилээдгүй хэмжээгээр хэргэлдэг байсан. Эмчнэрийн тодорхойлолтоор бол тэрээр сэтгэл төвшүүрийн эмгэгтэйгээ инхүү тэмцэж байгаа юмсэн байсан. Ингээд бүүнрөө түүний dating rumor-ын талаар ярилццгаая. Түүний хамгийн анхны найз залан Canyon Parks гэдэг бөгөөд 2011 онд фото зургийн хичээлийнхэн нэг анги байсан. Тэд 2011 оноос 2012 оны хооронд үргэлжсэн ба Curly Cue, Intervals, Time Flies гэх дуунууд нь түүнд зориулагдсан гэх альбом бос их сурулж байдаг. Дараагийн хүн бол Winnie the Carlo. Түүнтэй 2012 онд болцож байсан. Мөн л түүний I Think I'm Crazy, The One гэх дуунууд нь тэрхүү залуу зориулагдсаажээ. За харин дараагийн болохоор Jared Dillon гэх хөгжмийн зохиолч залуу. 2012 оны сүүл хавьар болцож ирсэн байдаг. Мелани зориулан Wicked Wars гэх нэртэй дууг бичиж өгч байсан ба Мелани энэ дууг нь амжилуулсан байдаг. За ер нь гих мэд дүндээ олон хүмүүс байдаг бүр бүтэн лист байд юм билий. За тэгээд явж явж байгаа одоо та бүгдийн хамгийн сайн мэдих Oliver Tree гэдэг нэгэн содон өвөрмөц стилтэй артисттэй 2019 онд үерхэж байсан ба Альпын ёсоор 2021 онд салсан гэдгээ фэнүүддээ мэдгэцэн. Тухайн үед хоёул маш өвөрмөц стилтэй байсан болохоор хоёр талын фэнүүд нь маш их туртай байсан байдаг. Maids, Paper Cut, Under the Desk, Garden, Inconsistent Flame, Battle of the Larynx болон Evil гих зэрэг дуунууд нь түүнд зориулагдсан байдаг. За ерөнхийдөө нэг иймэрхүү байна. За тэгээд хамгийн сүүлд нэг дуу онцлсон шүү дээ. Тэрэн дээр болохоор хоёр дуу гомдоо онцлохоор шийдсэн байна. За юун төрөнд болохоор Mrs. Potato Head гэдлээр ярилцгаая.
За дууг анх сонсоход бид чухал энхүү дуу нэмэгтэйчүүд рүү чиглэсэн гэдгийг ойлгох болно. Сошиал медиа нэмэгтэйчүүдийн гол сайхны стандартыг тогтоосон байгаа нь нэмэгтэйчүүдийн сэтгэлзүйд ямар халтай гэдгийг өг дугаараа дамжуулан сонсогчдоо өргөхийг хичээж исэн. Эхний бадаг тэрээр трендүүд өөрчлөгдөж байдаг тиймээс байнга битгий тэр болгонд өөрийгөө нийцүүлэх гэж зүдрээрээ. Та нар байгаагаараа байх нь хамгийн сайхан гэх утга санаатай. Натуралаараа байх нь урттай бидэнд хэрэгтэй ба гол сайхны мис сасалд орхон нэг бодлын хэсэг хугацаанд хүмүүсийг сэтгэл ханамжтай байлгадаг гэсэн хэсэг нь л хугацааны зүйл. Түүнчлэн заавал гол сайхны мис саслыгч буруутгасан гэвэл өрөөсгөл ойлголт болно. Үүнийг хилэлцгээсээ илүүтэйгээр хүн байгаа байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байх нь хамгийн гол концепт нь болно. Мьюзик видеон дээр нь хүртэл мис сасалд орсон залуу нь өөр бүсгүүрө хөл алдаж байгаа нь гол сайхан бол төр зүйрэх харин дотоод гоо үзэсгэлэн бол үүртэх гэдгийг харуулж байгаа. Дараагийн дуу бол Pacifier. Энэхүү дуунд цэвэр хардал атархлын утгатай дуу. Ерөнхийдөө сонсох юм бол нэг залууд нэг охин сайн болсон хэдий ч өөр охинтой байхыг нь харна. Тэр гихтээ яагаад гэдгийг ойлгоогүй. Харин тэрээр тэр хоёрыг 50 орхиод явах нь зөв зүйл гэдгийг мэдэж байгаа ч гэсэн сэтгэл зүрх нь хардаад байхад яаж чадахгүй байгаа талаар өгүүлнэ. Хүн болгонд ийм зүйл тохиолдож байдаг болохоор нэлээ relatable дуу. Ергид бол иймэрхүү л дуу. Нэг амар сүртэй утга ботго байхгүй. За тэгээд энэ дуу нь болохоор Cry Baby гэдэг өмнө дурдсан цомгийнхан дуу шүү дээ. Тэгээд яг өөрөөс нь ингээд ярьцлага авсан байсан чи ерөнхийдөө энэ хүү цомгийн дуунууд нь томчуудын амьдралыг туулж байгаа хүүхдүүд гэх концепт дор явагдаж байгаа хэмээн тайлбарласан байна. За ингээд энэ хүртэл сонссноо баярлалаа баяр тай. Cry baby.